Та нийт шавь нар болон Лхагва ахдаа багшдаа ингээд сайхан гавьяат тавьсанд нь халуун баяр хүргье. Нэргүү багштайгаа холбогдоод одоо 31 дахь жилдээ болж байна. 95 оноос хойш гэхлээр одоо 10 дугаар ангиа төгсөөд 25 жил болсон байна. Одоо ингээ 26 онд манай ангийнхан 25 жилийнхаа хувьд тэмдэглэх гээд байж байна. Тэгээ одоо дээрээс нь гавьяат багштай боллоо. Одоо он гаргаад нэжгэр сайхан баяраа тэмдэглэх гээд бид нараас сая ярилцаад байж байна. Тэгээд нэг дурсамжтай юм ярихад 8 дугаар ангийн шинэ жилээр байхаа. Бид нар шинэ жилээ тэмдэглээд ангидаа тэмдэглэчээд бүгдээрээ тараад багшаасаа зугтаагаад бүгдээрээ багштай худлаа яриад буцаад орчих юм өөрөө. Тэгээд багшийгаа сургуулийн шатаар гаргаж байл баярлалаа, баяртай багшаа, сайхан амраараа гэж бүгдээрээ багшийгаа явуулж буцаад орчихсон. Жижүүрээсээ гуйж байд. Тэгээ манай ангийн Гардын аав ч нөгөө хилийн цэргийн удирдах газрын дарга тушуучгийн дараа Сөндөв гэж юм байдаг. Сөндөв ахаас гуйж байгаа бид нар нөгөө юу цэргийн нөгөө татдаг дохионы солиуд аваад ирсэн. Тэрийг буудуулах, гадаа гарч буудуулъя гэсэн, энд буудуулчих, энд буудуулчих гэж байгаа. Коридорд буудуулаад байсан чинь өөдөөс нь Лхагвахар багш орж ирээ. Багшийгаа түлэнгээ алдаа. Тэгээд тэнд бөөн хэрэг мандаж баригдаад маргааш нь багшид нэг баахан загнуулж иж тэр үердээ санаанаас гардаггүй. Тэгэл бүгдээрээ бөөнөрөө уулзахлаар тэрийгээ ярьдаг. Тэгж байсан дараа яаж харин багшийгаа түлээ хайж байгаагүй. Аргагүй коридорын булангаас гарч ирээд тэр чинь дохионы солиуд чинь бүр аймшиг юм буудаж байгаа юм чи тэргээр чинь. Сургуулаар дүүрэн утаа маань болгож тэгээд маргааш нэг бүгдээрээ арьсаа болгож ирсэн. Аа тэгээд багшдаа маш их хайртай шүү. Лхагва ахдаа бас гавьяат тавьсанд нь баяр хүргэе. Ингээд энд хүрэлцэн ирсэн та бүхэнд бүгдэнд баярлалаа. За дуугаа. За одоо би ч дуулна ч гэж байхгүй те. За манай Пиано руу яана. Ямаа дуулна, бүр хамтлагийн гишүүн сайн дуулна тий. Та хэзээ болохгүй. Энэ анги миний ёстой яг оргил хүчиндний иргэд явж ирсэн байх шүү. Ер нь олон нэлээд чинь 5-аас нь болоо 4-өөс нь болоо 5-аас нь 10 төгссөн. Ёстой нэг сайн муу жаргал зовлон бүх юмын цаг хамт туулсан. Ёстой бараг нэг өдөр ч бараг тасраагүй байх тий. Тийм ангийн хүүхд. Эдгээр чинь хамтлагтай бүх юм түрүүлдэг гэсэн ёстой. Бүр бахархдаг шүү та дээр ёстой. Бүр хамгийн сонин гаргасан ч манай анги түрүүлдэг гэсэн тийм ээ. Үнэхээр гайхалтай. Дандаа өндөр өндөр том бөхчүүд олон байсан тийм ээ. Тэгээ бүр гайхалтай ямар сайндаа Гав багш гэсэн шиг эдний ангийн ямар ид шид байна. Энэ Нэргүү багшаа түр туршлага яриад байгаа ямар учиртай энэ тэр. Тийм том том хүүхдүүд мөртөө багшийнхаа үгснээс гарахгүй. Тэгээ яагаад та нарыг дандаа хамгийн түрүүнд ордог юм бэ? Ямар сайндаа конкурсонд орох хүүхдүүд энэ манай ангаар оруулах гэж ярьж байгаа тий. Үнэхээр бахархалтай анги байсан шүү. Баярлалаа шүү та хэддээ. Та хэд дандаа гоёдаг шүү. За баярлалаа гэжтэй. За одоо тэгээд дуул гэж байгаа юм чинь Мягмар сүрэн ангийнхныхаа бүгдийг гаргаад тэгээд цөмөөрөө зогсож байгаа зөнд болчих.